сайн байцгаана уу? Намайг хавтгай тэмээ гэдэг. Би говь цөлийн хатуу ширүүнд амьдардаг болохоор хүмүүс намайг говийн хаанч гэж нэрлдэг. Би их соргог амтэн, алс холын юмыг сайн харна. Хөөх, тэр тэндээс нэг жижигхэн баавга ирж явах чинь. Сайн байна уу? Сайн уу? Би говийн баавга мазала байна. Хоол унтаач энэ тэрэмгээр холын газраар явсаар энд ирчихлээ. Бажун урамлынхаа үнцийг хайгаал байла. Ашгүй нэг юм олж идээд явж байна. Чи чи нэрээ зөвхөн Монголд маш цөөхөн байдаг мазала шивдэ. Говь нутаг маань өргөн уудан болохлээр говийн амтд бид ч бараг тарахгүй юм да. Тийм ээ. Харин тий. Энд ашгүй ингэж таарцгаалаа. Энэ удаад чамтай таарсандаа маш их баяртай байна. Надад ч ихсэн. Чи чинь нөгөө манай говийн соргог сонор сэрэмжтэй. Хавтгаа мөн биз дээ. Тийм. Чи чинь нөгөө нэг осуухаараа хэдэн ч 7 хоног усгүй явж чаддаг амт гисэн тийм үү? Тийм шүү дээ. За сайхан танилцлаа. Нэг нэг нэ төшиж байцгаая. Хөөх. Тэр холоос хэдэн хүн ирж авна? Йоо. Хаан. Тэр. Аа, за за. Тэгвэл би бошин хүн явж баян бүрд рүүгээ орж нуугдах минь. Бид чинь ховорцсон. 40-50 ихтэй үлдсэн. Тэгэхээр амин хувь хичээж байхгүй бол болохгүй шүү дээ. За, баяртай байна. Гисэн уух усаа явж олж авъя да. За, баяртай. Баяртай, мацалаа минь. Баяртай.